Өрөн сумын солонго 4-р цэцэрлэг үзүүлж байна. Замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хууль 13-2-7 эцэг эх асран хамгаалагч бүх шатны боловсролын байгууллагын холбогдох албанд шаардсан 10 хүртэлх насны хүүхдийг харгалзах хөнгүүгээр замын хөдөлгөөнд оролцуулахгүй байх. Хүүхдүүдээ зам хөндлөн гарахтаа заавал том хүнээс хөтөлж байгаад гардаг юм шүү. Мөрөн сумын солонго 4-р цэцэрлэг.